Самацгаано налагчуудтай хайртугай мэдчилгээ хүргэлтийн хамт олон маань олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг огтон онцгой нэгэн дугаараар төлөвлөхөөр хайрын дээдэн болсон хайртай ижи ган тулагтай хэмээн хаягалсан өр хүүхдүүдийнх нь халуун сэтгэлийн мэдчилгээг өөртлөн хүрэлцэн ирээд байна. Хамтдаа дутагшоорж энэрл хайрын дээдэн болсон ижи бурхныг нь гинтийн бэлгээр баярлалцгаая. Мэдчилгээ хүргэлт маань үргэлжилж байна. Манай хамт олон ээлжид нэгэн шинэхэн дугаараа бэлтгэхээр энэ цаг мөчид гантулга ихчигээ зарим хүрэлцэн ирээд байна. За юун түрүүн танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Чамд бас энэ өдрийн мэнд хүргэе, баярын мэнд хүргэе. Баярлалаа. Ямар ч гоё юмтэй. Үдсгэлэнтэй сайхан бүсгүй өөдөөс инээд дүүрэн ухтаад авсан чинь өнөөдрийн Мартин 8 эмэгтэйчүүдийн баяр утга учир эдээ дэндүү тодхон санагдаж байна ганагч. Дэлхийн ертөнцийн өнцөг болон бүрдэх бүхий л сайхан бүсгүйчүүдийн яруу алдрыг мандан бадраасан энэ сайхан баярт өдөр тохиож байгаа мөчид манай хамт олноор дамжуулж танд бас маш гоё гинтийн бэлэг ирсэн байна. Баярлалаа. За ганагч мэдээж бичлэгнийхаа эхэнд бид нэгэн асуултыг ээж бүрээс их хэрхэн бүсгүйчүүд бүрээс асуудаг. Тэгэхээр танаас бас би асуумаар байна. Энэ удаагийн бэлэг хинээс вэ? Та хүүхдүүдээс юм болов уу? Эгч нараас юм болов уу? Гэж бодож Тий. Ер нь тань хэдэн хүүхд төрүүлж ирсэн? 3 хүүхд. За тэгвэл хоёлаа эхлээд бэлгийг гардаж авахаас өмнө танд хаягалж ирсэн сэтгэлийн сайхан үгсийг нь хамтдаа сонсдог учиртай. Хэрв зэн анхаарал хандуулвал энэ бэлэг хинээс бас ямар учиртай вэ гэдэг нь тодорхой болдог юм шүү. Тийм болохоор сайн сонсон юм нэгчээ. Энгэртэн сүү эвлэж сэтгэлд нь бүвэн дуу аялагдаж энхэн биендээ тарих бүрэлдүүлсэн эрхэм сайхан ижигийнхаа яруу алдрыг магтан дуулъя гэж хаягалсан байна. 100 цэцгэс дундаас зулайд ирмэн залбирч мөрөгсөн мянган наран тундаас миний л төлөө гэрэлтэж мандсан миний ижи миний шүтэн юм байна лээ. Зах хязгаар нь үгүй уудам орчлон зөвхөн өрсөнхийн төлөө амьдарсан мөн хөхтөнгөрийн дор мөрөөдөл хүсэл бүхнээ өрсдийн шингээсэн миний хөөрхөн ижи танда олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах онцгой сайхан өдрийн мэндийг дэвшүүлж байна ээжээ. Элсэн говийн ширхгийн тоогоор ижидээ үрсэн дэндүү их хайртай. Эвэлсэн сүхтэн залгилж хүн болсон учраас ижи минь та бидэндээ бурхнаас ч илүү үнэтэй шүү. Халуун хөвлөд тань бүрэлдэж хүн болсон учраас хайрлахгүй байхын аргагүй шүү миний ээжээ. Хамаг сайхан бүхнийг тань хүртэж өдий дайтай яваа учраас өнөөдөр танийгаан магтан дулж бишрэхгүй байхын аргагүй юм шүү. Мартин 8-ны мэд хүргэе сайхан баярлаарай гэд энэ гоё мэдчилгээгээр өөр хүүхдүүдтэй танд хүндэтгэлийн дэдийг өргөн барьж цэцгийн сайхан өргөлөөр хүндэтгэл үзүүлж байна. Өгтөн авна уу? Хэрвээ хүмүүс цэцэгхэн гэвэл хэр талын хинцхэн сарнай би арвундэ ханталга ихч 3-ын тоог манай Монгол түмэн ихэд бэлгшээдэг. Тэр дундаа ижигийнхаа ивэл хайрыг хүртэж өссөн тулгын 3 чулуу шиг болсон. Үрсэн өнөөдөр энэ цаг мөчид танд гинтийн бэлгээр баярын мэдчилгээ дэвшүүлсэн. Одоо тэндээс бас дүүн бичлэг хийгээд явж байгаа. Онцгойлон бэлэгний эздэд бас хэлэх үг байгаа болов сэтгэлдээс нь бас хуалцмаар байна да. За, сайхан хүүдээ, хөргөндөө, охтуудаа хамгийн сайн сайхныг хүсье. Ээж нь хүүхдүүдтэй хайртай шүү. Та бүгд маань үргэлж ээжигээ дэмжиж явдагт баярлалаа. Хүүхдийн маань ажилд нь амжилт хүсье. Үргэлж одоо сайхан нэрийг хайрлаж ард түмэндээ сайхан мэдчилгээ хүргэж явдаг танаа хамт олонд ажлын амжилт хүсье. Одоо чамд бас олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалсан Мартин 8-ны баярын мэндийг хүргье. Баярлаа. Ямар гоё юм бэ? Гантулга хичээ. Тэгээд би бас энэ мэдчилгээг эхлүүлэхээс өмнө судалж үзсэн. Ер нь яагаад эмэгтэйчүүдийн баяр заавал 3 сарын 8-нд юм бэ гэж. Тэгсэн дэлхий дахинд 7 гайхамшиг гэж байдаг. Харин бүсгүйхэн өөрөө энэ дэлхийн ертөнцийн 8 дахь гайхамшиг учраас 3 дугаар сарын 8-ны өдөр онцгойлон бүсгүйчүүдийн баяр хэмээн бүхий л
орчлон хорвоо тэмдэглэн өнгөрүүлдэг юм гэсэн шүү. Одоо Тэнгэрийн дор үрсийнхээ төлөө сүсгэлэн биширсэн орчлонгийн хамгийн сайхан ижи танд баярын мэндийг дахин хүргэж байна. Сайхан баярлалаа миний хичээ. Баярлалаа. Дэлхий шиг хүндээ